2018 оны Өвөр хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жолоогон зарласан. Хүүхд зорилттой жилийн хүрээнд хүүхдүүдийн авиас чадварыг нээж нэмэгдүүлэх олон сайхан үйл ажиллагааг зохион байгуулж байгаа хүлээ. Үүний нэг нь Өвөр хангай аймгийн засаг даргын ивэлд ор зохион байгуулагдаж буй хүүхдийн спортын 5 дугаар их наадам юм а. Хүүхдийн спортын 5 дугаар их наадам 2 өдрийн турш үргэлжлэх бөгөөд саксон бөмбөг, шатар, волейбол, үндэсний бүх чөлөөт жуда гэсэн 6 төрлөөр үргэлжлэх юм. Сургуулиас Володин олон улсын инженерийн мастер Шоудов, Чилөөдөхийн олон улсын инженерийн мастер Орлогдын Үйдэмэн, Володин спортын мастер Тогоогийн Алина, Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын багш нарыг сэжүүлж, Чимэд улсын насан дотор төрөлтэй олон алдартнууд төрөн насны Өрөмдөөрийн хатуцын сүмийн багдамирчид Чөлөөт үндэсний бүхийн өсвөрийн улсын алгачлал бүтэмцээс хоёр гаралтай гурван мөнгө медалийг хүртсэн амжилттай хөдөлсөн. За хүүхдүүд маань бас тийхтэй нийт баг тамирчид бүгд очилтаа спортын сурлагын тас 2018 оны хүүхдийн хөгжил хамгааллын дэмжлэг зорилтыг дуусгасан зарсан. Зорилтчдын үрээн бид хүүхдүүдийн сурч болсон хөгжил орчин хүүхдүүдээс гаднаас хүүхдүүдийн эрүүл мэнд мөн одоо спортын урлаг авиасын нэг илүүд гарах хэмжээг зохион байгуулж байна. Хавар бид 29 сургуулийн 2400 гаруй хүүхэд урлагын төрлөөр өрсөлдөж бас шилдэгүүдэд шалгаруулсан. Одоо бид 29 сургуулийн 1370 хүүхэд спортын 6 төрлөөр спортын урлаа тэмцээн өнөөдөр бас эхэлж байна. Тэгэхээр энэ тэмцээн урлааны дараа бас Өвөр хангай аймгийн хүүхд багшуудаас спортын урлагийн чиглэлээр бас чадварсан шилдэг хүүхдүүд дараа дараагийн тэмцээндээ оролцох мөн одоо сайшаа улмаар аймгийнхаа сумынхаа Монгол улсынхаа нэрийг олсууд гарах олон улсад гарсан юм амжилт болоо гэдэг бол бас итгэлтэй байна. Хүүхдийн спортын наадам маань засгийн газрын тогтоолтой 4 жилд удаа нэг удаа болдог. За эх 19 онд бол Монголын хүүхдийн спортын 6 дугаар наадам зохион байгуулагдах юм учиртай. За энэ тэмцээнд бол Өвөрхангай аймгийн 29 сургуулийн баг тамирчид бүрэн оролцож байгаа. 1500 гаруй тамирчид спортын 6 төрөлд одоо хурд удаж хаваалсан байгаа. 12 хотод одоо 4 өдөр сорж өрсөлтөнө. За бид нэр эх 19 онд болох Монголын хүүхдийн спортын наадамд оролцох баг тамирчдыг эндээс сонгож цэцэрлэх. За бидний нэг том зорилго бол 20 онд Монгол эх орны нийслэл Улаанбаатар хотод Азийн хүүхдийн наадам Монгол улсын зохион байгуулалт нь энэ тэмцээнд одоо аль болох олон тамирчиндээ оролцох Монгол орноо төлөөлж одоо шигшээ багт одоо олон хүүхдийг хамруулах оролцуулах ийм зорилготой байгаа. Энэ зорилгот маань одоо томоохон дүлгэц болсон ийм сорилог тэмцээн болж байгаагаар онцлогтой байгаа. Нийт баг тамирчид бүгд очилтаа спортын сурлагын